Баянзүрх дүүргийн Улаастан ам гэж бид яриад заншсан. За, Улаастан амаар дээшээ өссөөр байгаад хамгийн эцэст нь шахуу хүрээд ирэхээр нэг га хүрэхгүй газар ид шидийн орон 2 хэмээх нь гайхамшигтай төсөл зогслон бүрдэж босож байгааг өнөөдөр монголчууд, за тэр дундаа Улаанбаатарчууд бүгдээрээ андахгүй мэдж байгаа байх оо гэж би бодож байна. За, энэ гайхамшигтай төсөл яагаад хэзээнээс бий болоод ингээд босоод ирэв гэж хүн болгон гайхчихаж магадгүй. Тэгвэл Лантун дохио хэмээх төрийн бус байгууллагыг 7 8 жилийн өмнө Ганжавхлан гэдэг залуу хэдэн залуус нийлж байгуулсан. За, энэ хооронд бол үнэхээр энэ залуучууд өөрсдийнхөө хүч хөдөлмөрөөр маш олон одоо амьдрал нь хэцүү байгаа гэр бүлд, тэр дундаа хүүхдүүдэд маш их тусламж хүргэж ирснийг би тод санаж байна. 2 3 жилийн өмнө яг шинэ жилийн үеэр 12 сар төгсөхөөр ид шидийн уут хэмээх нэг хөдөлгөөн үүсээд, за боломж муутай айлын хүүхдүүдэд энэ залуучууд бэлэг тарааж байсныг би бол тод санаж байна. За, эндээс л энэ ид шидийн орон хэмээх төсөл анх бий болсон гэдгийг Ганжавхлан хэмээх энэ гайхамшигтай бүтээлч мундаг залуу надад бас сая ярьж хөөрлөө. Тэд нар бол ид шидийн уут хэмээх төслийн хүрээнд маш олон айл гэрт бэлэг тарааж явсан боловч харамсалтай нь тэд нар шийдэл нь биш байсан гэдгийг тэндээс олж харсан гэж надад хэлж байна. Үнэхээрийн хэцүү идэх хоолгүй, өмсөх хувцсгүй айлд ороод бэлэг өгөөд гараад явхад бол үнэхээрийн тэр бол шийдэл биш байсан юм байна гэдгийг бол тэр үед тэд нар зүрх сэтгэлээрээ мэдэрсэн гэж ярьж байна. Энэ ч үүднээс шийдлийг бид нар олох ёстой байна гээд ингээд ид шидийн орон хэмээх энэ төслийг 2 3 жилийн өмнөөс эхлүүлсэн. За, эхний ид шидийн орон төсөл маань өнөөдөр маш амжилттай хэрэгжээд Баян хушуунд одоогоор бараг жил гаруй 2 жил чахуу үйл ажиллагаа нь маш жигдрээ сайхан явж байна. Тэнд бол одоо маш олон хүүхдүүдийг, гэр оронгүй хүүхдүүдийг асран хамгаалах, тэрүүгээр маш олон хүүхдүүд дамжиж ингэж явсан байна. За, дараагийн төсөл болох ид шидийн орон 2. Энэ гайхамшигтай төсөл бол үнэхээр энэ бөглүү гэр хорооллын дунд байгуулагдаж байгаараа нэг онцлог. Үнэхээр энэ бол төр засагт хаягдсан гэмээр ийм газар байгуулагдаж байгаараа онцлог юм болов. Энэ төсөлд нэг ч төгрөг улсаас гараагүй, нэг ч төгрөг улсын төсвөөс гараагүй, төр засгааны ямар ч байгууллага энд туслаагүй. Энэ цэвэр залуучуудын хүсэл эрмэлзэл, залуучуудын мөрөөдөл юунд хүрч чаддгийг харуулж байгаа маш том жишээ. Өнөөдөр бид нар бүх зүйлийг өөрс бусдаасаа хайдаг. Өнөөдөр маш олон одоо залуучууд төр засаг биднийг ядуу байлгаж гин гэх мэтлэн зүйлүүдийг ярьдаг. Тэгвэл үгүй юм а гэдгийн том жишээг энэ гайхамшигтай залуучууд хийж чадсан байна. Үнэхээр энэ гайхамшигтай төслийг бол маш олон байгууллагууд, маш олон хувь хүмүүс чадах ядахаараа дэрвийг дэрвийгээрээ дэмжиж энэ төсөл босож байна. Тун удахгүй энэ 23-нд одоо нээлтээ хийх гээд ингээд ажиллаж байгаа юм байна. За, том компаниудаас нь дурдвал мэдээж бүх зүйлд орж явдаг, дэмжиж явдаг Energy Resource компани. За, бүх халаалтын асуудлыг шийдсэн Дашваанжил. За, бүх доторх одоо барилгын материалыг шийдэж өгсөн Deutsche Welle гэх мэтлэн маш олон залуучууд, маш олон байгууллагууд энд оролцсоноор энэ төсөл үнэхээр амжилттай босож байна гэдгийг хэлэх нь зүйтэй гэж бодож байна. Энд хандив өгсөн компаниуд, хандив өгсөн залуучууд зүгээр мөнгө төгрөгөөрөө биш юм гэхэд ирэхэд цэргийн ангийн залуучууд ирээд л газар шорооных нь ажлыг хийгээд өгч байгаа жишээтэй. Энд байгаа сургуулийн оюутнууд хүрч ирээд барилгын ажилд туслаад өгөх жишээтэй. Энэ маш гоё сайхан төсөл төгөл бий болсон байна. Энэ төглийн ажлыг зүгээр залуучууд Facebook-аар хараад наашаа давхиж ирээд үнэ төлбөргүй хийгээд өгөх жишээтэй. Энэ бол одоо үнэхээр гайхамшигтай одоо үйл явдал болж байна. Энийг бол одоо бид нар олон түмэндээ хүргэх ёстой. Аль болохоор ийм залуучууд одоо мянга мянгаараа биш юм а гэхэд нэг хэдэн зуун Ганжавхлан байхад л одоо олон асуудлуудыг ямар ч төр засгийн оролцоогоогүй шийдэж чаддгийн маш том жишээ бол энд харагдаж штэ. Тийм учраас өнөөдөр би энд ирсэн. Миний ирсэн шалтгаан бол энд оролцож байгаа залуучуудыг, энд оролцож байгаа компаниудыг, энд оролцож байгаа хувь хүмүүсийг бас бид нар хэлэх ёстой, дурдах ёстой. Энэ бол үнэхээрийн маш сайхан сэтгэлийн одоо дэм болж байгаа ийм хүмүүсийг алдаршуулах ёстой юм болов уу гэж би хувьдаа харж байна. За, өнөөдөр би одоо 70 гаруй сая төгрөгийн бүх энэ одоо дулааны асуудлыг газар шийдэж өгч байгаа Дашваанжил компанийнхантай уулзъя гэж бодлоо. За, ингээд явцгаая. Дэм дэмэндээ дээс элчиндээ гээд Монголын сайхан зүүр цэцэн үг бий. Тэгвэл яг энэ үг бодит утгаараа ид шидийн орон хоёр төсөл дээр хэрэгжиж байгаа юм болов уу гэж би хувьдаа харж байна. Өнөөдөр энд сурвалжлага хийхэд ирсэн ашгүй харин Баатаржав маань бас ирж таарлаа. Би анх Баатаржуултайгаа танилцахдаа их гоё танилцж ирсэн. Дашваанжил дээр очиод Дашваанжил гуайтай уулзъя гэсэн гоо манай тийм хүн байхгүй дээ гэсэн. Компани захирал нь би Дашваанжил гэж ойлгосон. Баатаржуул бол таарсан. Тэгээд бид нар бас эр дээрийн найзууд. Тэгээд юуны өмнө найздаа маш их баярлалаа. Энэ гайхамшигтай төсөлд ингээд залуучуудыгаа дэмжиж оролцож байгаад нь. Тэгээд энэ төсөлтэй анх ер нь яаж танилцав? Яагаад энэ төсөлд оролцохоор болов гэдгийг эхлээ нэг ярихгүй юу? За, энэ төсөлтэй манай маркетингийн албаны дарга Даваажаргал гэж охин бай. Аа за. Манай охин хийж байгаа л да. Тэгсэн нэг өдөр энэ юуны Лантун дохио гэдэг байгууллага байдаг юм байна. Энэ өнчин өрөөсөн хүүхдүүд ядарсан хүмүүст тусалдаг ийм байгууллага юм байна. Энийг баахан залуучууд санаачлаад ажиллаж байгаа юм байна. Тэгээд ер нь гэр оронгүй болсон хүүхдүүдийг цуглуулж бас хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдийг цуглуулж хичээл заадаг, тэд нарыг байршуулдаг ийм байр барьж байгаа юм байна. Дээр нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг бас цуглуулдаг юм байна гэсэн ийм л ойлголт өгсөн. Тэгээд энэ байгууллагууд нь энэ Лантун дохио төрийн бус байгууллага юу хийдгийг гэхэд тэр барилга байшин барихтаа бас сая өөрөө ярьлаа шүү дээ. Тийм дэмдээ дээс эрчимтэй гэж. Бас аж ахуйн нэгжүүдээр яваад хөрөнгө мөнгө цуглуулад тэдний тусламжтайгаар эд нарт ийм сайхан өргөөнүүдийг барьж хүүхдүүдийг одоо байршуулдаг юм байна л да. Энийг энд оролцох манай компани оролцоо нь юу байсан бэ гэхээр халаалтын систем байсан. Тэгээ манай компани 2008 оноос эхлээд ер нь энэ утааны асуудал хэцүүдлээ гэдэг саналыг энийг хийн түвшээр бууруулдаг гэдэг саналыг засгийн газар тавьж байсан. Нийслэлийн засаг даргын даргын газар олон удаа тавьж байсан. Тэр 2004 оноос эхэлээд тавьж эхэлсэн. Хийн аж ахуйн ажил гол ажил болохоор юу байдаг гэхээр үйлдвэрлэл, автомашины түвшинд, дээр нь халаалтын системд энэ түвшинд хий хэрэглүүлдэг. Ингэснээрээ утаагүй орчныг бүрдүүлдэг ийм л аж ахуй юм. Хийн аж ахуй. Энийг бол дэлхийн хийн аж ахуйнууд хэрэгжүүлж байгаа болохоор манай компани тэднээс жишээ аваад хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ асуудлыг олон удаа төр засагт тавьсан ч тэнд нэг хүлээж авах хүмүүс байдаггүй. Ихэнх нь хувь хүмүүс байдаг. Тэгээд бид нар хэд хэдэн хувийн байшингуудад суурилуулж ирсэн. Дэвүү газ бойлер гэдэг Солонгосын. А тэгээд энэ удаа болохоор манай энэ Ид шидийн орон. Ид шидийн орон гэж ийм барилгын зураг гаргачихсан байна гэдэг залуучууд ирсэн. Энэ Манай Ундраа тий. Ганжавхлан. Ганжавхлан хоёр бас нэг залуутай ирсэн юм аа. Тэгээд ирээд манай маркетингийнхэнтэй уулзаад 40 50 сая төгрөгийн ийм ажил байгаамаа гэж юм л да. Ер нь энэ халаалтын зуух тавихад. Тэгээд бид нар одоо нүүрсний юм уу цахилгаан зуухнуудыг сонгоод ажиллаж байгаа юм. Гэхдээ энэ утааны эсрэг танай компани ийм халаалтын зуух суурилуулдаг юм байна. Энэ технологиг хэрэгжүүлж байна. Та нарт энэ манай төсөлд оролцох боломж байна уу гэсэн. Тэгээ бид нар нийгмийн хариуцлагынхаа хүрээнд, компани нийгмийн хариуцлагын хүрээнд манай компани одоо нийт ажиллагчдад би зөөлөлдөөд за ер нь одоо эднийт үнэгүй тавьж өгье. Ингээд бүгдээрээ зураг төслийн хийгээд эдний барилгын баригдахыг хүлээгээд яг өнөөдөр болж байна л да. Тэгээ өнөөдөр бараг ингээд хүлээлгээд өгөх бэлэн болчихсон. Би сая түрүүлж ирээд бас жоох энэ барилгатай танилцаад Ганжавхлан дүү танилцуул явлаа. Танай ажил бол бараг 100% дууссан байх шиг байна. 100% ер нь дууссан. Ер нь бол одоо энэ гайхамшигтай төсөл бол түрүүн би хэлсэн дэм дэмэндээ дээс эрчин тэгээж та бүхний одоо энэ сайхан сэтгэлийн одоо тус дэмээр босож байгаа. Одоо Дашваанжил шиг бас олон компани бас байгаасай гэж хүсэж байна. Ер нь бол энэ төслийг бол одоо маш олон байгууллагууд, дээрэс нь хувь хүмүүс зүгээр л одоо түрүүн Ганжавхлан дүү ажиллаж байхад бол зүгээр хажуу талын сургуулийн хүүхдүүд хүртлээр л үнэ төлбөргүйгээр одоо энэ төгөл мөгөлд нь туслаад барилгын ажилд нь туслаад ингээд явж ирсэн ийм сайхан одоо төсөл бий болж байгаа юм байна л да. Тэгээд юуны өмнө энэ төсөлд ингээд оролцож байгаа танай хамт олонд маш их баярлалаа. Энд бас ийм гоё юу хийгээд ирсэн байна. Дашваанжил ХГК ич хэдийн ах эгч нараас нь ид шидийн орон хоёрын бяцхан дүү нартаа хандивлаа. 19 оны 10 сарын 30. За ёстой янз гоё бас ийм хайз ирвэл энийгээ одоо хүндтэй газар дүү маань бас өргөх байх гэж бодож байна. За тэгээд Ганжавхлан мэнд. Одоо мэдээж бас Дашуунжи дахтаа баярлсан дагсан хэлэх ёстой байгаа гэж бодож байна. Тий. За би энэ нэрч. За бид нар бол одоо HD орон маань ер нь бол бүхэл нөгөө нэг хамгийн мундаг сайхан шийдлүүдийн бараг нөгөө танилцуулах шоуруум гэдэг шиг л ер нь болчихоод байна л даа. Тэгэл манай дээр ирсэн хүн болгонд ер нь гайхуулдаг. Тэгэл ирээл за энэ хойгуур алхнаа гэл. Тэгэл ирээл за энэ том одоо баллонтой зүйлээс чи ерөөсөө ахуйн газ, халаалт, халуун ус гурвуулаа зэрэг шийдэгдэж байгаа шүү дээ гэл. Тэгэхээр ерөөсөө хүмүүсийн нүд нь том болоод. Үгүй нэг утаа мутаа гарахгүй юу гэл ингээл асуудаг. Тэгээд үнэхээр бид нар хавар бол бүр зөвхөн ганц зурагтай мөрөөдөлтэй, дээрэс нь бол 0 юу ч хийгээгүй хов хоосон газрынхаа зургийг үзүүлээд очиход бид нарт итгэсэн байдаг. Тэгээд ингээ за ахын дүү нар ингээ чадах юм байна. Хэдүүлээ бас нийгэм дээр нэг ийм заавал төр засгийг хүлээж суухгүй бас гэрэл гэгээтэй юм хийх цаг нь бас болсон байна гэдэг сайхан үгнүүдийг бид нарт итгэхэд хэлээд ингээд энэ их олон 10 сая төгрөгийн ажлыг 100% ингээд үнэ төлбөргүй хийж өгөх ийм шийдвэр гарч исэн. Тэгээд үнэхээр ч бас том хүчтэй хамт олноор ирээд бол огцролтын ажлыг бол ерөөсөө хэдхэн хоногт бид нар бүр ингээд хойшоо харж нэг эргэж ирчихэл эднийх ёстой алд юм байна гэж ундраагчдаар ерөөсөө тэгэж ярьж тэгээ үнэхээр мундаг бүх юмыг ингээд бүх тооцоолыг гаргаад ингээд юуг ингээд хийж өгсөн. Энэ маань бол одоо олон зуун хүүхдүүдийн одоо тэр олон өвөл тэр хүүхдүүдийн зүрх сэтгэлтэй хамт халаах байхаа гэж бид нар бол <laughs> бодож бэлгэшээж байгаа. Тэгээд энэ олон сайхан Монголын ирээдүй болсон хүүхдүүдэд ийм том хөрөнгө оруулалт хийж, дээрэс нь бол энэ технологийн шинэ дэвшил шийдлээр одоо бидний хамгийн их яриад байгаа утаа гэж байгаа асуудлыг маань ингэж бас шийдэж өгсөн. Энийг бодитоор харуулж жинхнээсээ бодит нэг байгууллагын нийгмийн хариуцлага гэдэг юу байдаг гэдгийг бид нарт харуулсан. Одоо Дашванжил компанийнхаа одоо энд бидний харж байгаагаар бол ид шидтэй ах эгч нар буюу одоо ид шидтэй хамт олон болсон та бүхэндээ бүх залуучуудынхаа өмнөөс бүх хүүхдүүдийн өмнөөс баярлалаа гэж талархал илэрхийлмээр байна. Тий. За баярлалаа. За би бас баярлалаа гэж. За мэдээж аливаа нэгэн ийм том ажлыг гүйцэтгэдэг компани хувь хүмүүс ерөнхийдөө бас их тийм даруухан байдаг. Манай Баатаржав маань бол ерөөсөө ил гаргахыг хүсдэггүй. Над шиг ингээ байнга ил явдаггүй. Тийм учраас ийм одоо үнэхээр сайхан үйлс хийж байгаа хүмүүсийг бол алдаршуулах ёстой гэж би хувьдаа боддог. Ундраа бас энэ тэр санал нийлэх байх гэж бодож байгаа. Ундраагийн сэтгэл. За сэтгэл өндөр байна. Тэгээд нэмж хэлэхэд зөвхөн энэ хэд маань газын угсралтыг хийгээд дуусахаас өөрөөр бас бид нарт одоо байнга те бүхий л цаг үед газыг маш хямдралтай үнээр нийлүүлэхээ ингээ амласан байж байгаа. Тэгээ энэ маань өөрөө цахилгааныг бодох юм бол 30% хямд. Тэгээ бид нар чи өөрөө энэ том барилгын урсгац зардал гэж ямар юм гарах билээ те. Тэгэхээр зэрэг ганцхан өнөөдрөөр ингээд дуусахгүй. Дашваанчлынхан маань одоо энэ төв хэзээ байх хугацаанд нь газаа бол хямдралтай үнээр нийлүүлнэ гэдэг бол бидний хувьд бас аягүй том бас дэмжлэг болж байгаа. Тэгээд мундаг чадвартай, сэтгэлтэй тэгээд энэ хамт олонд маш их баярлалаа. Бид нарт маш гоё үгийг хэлсэн. Бид нар тэгэхэд мөнгөгүй хоосон газартай зургаа бариад очиход за миний дүү нар итгэлийнхаа галыг л битгий алдаарай болно гэд хэлж байсан. За тэрний дагуу ч гэсэн бид нар алдаагүй өнөөдөр бас тодорхой хэмжээнд хүрчээд явж байгаад бас ахдаа баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд мэдээж түрүүн би хэлсэн маш олон байгууллагууд, маш олон хувь хүмүүс, маш олон хамт олонгууд үнэхээр энэ зүрх сэтгэлээрээ энэ төсөлд оролцож байгаа гэдгийг хэлсэн. Одоо эндээсээ бүгдээрээ дараагийн нэг компани руу бас очъё гэж бодлоо. Deutsche Welle гэх компани бий. Энэ компани бол одоо ид шидийн орон хоёр төслийн бүх бялтаа, паркетын шал гэх мэтийн барилгын материалуудаар 100 гаруй сая төгрөгийн хандив өгсөн ийм гайхамшигтай хамт олон байгаа. Бүгдээрээ тийшээ явцгаая. За Ганжавхлан бид хоёр ид шидийнхээ оронгоос наашгаа хот руугаа давхисаар байгаад Мишель манайхан Мишель Экспо гэж сурчихсан. Мишель Экспо дээр хүрээд ирлээ. За яг Мишель Экспогийн арга одоо урд талд нь гэх юм уу да маш том Мишель Экспогийн том барилгын том дэлгүүр байдаг. За энд ирсэн шалтгаан маань бол түрүүн би бас ид шидийн орон дээр хэлж ирсэн. Маш олон хүмүүсийн хандив, тусламж, дэмжлэг одоо сэтгэлээр энэ сайхан төсөл бүтэж байгаа гэж. Тэгээ энэ төсөлд бас нэг оролцсон гайхамшигтай компани байгаа. Тэр бол мэдээж Deutsche Welle. А би зүгээр анх Deutsche Welle гээд сонсчоод барилгын компани гэхээр нь гайхаад уг нь бол энэ чинь одоо телевизээр байдаг тийм ээ. Тэгээд дүүтэйг ямарсан танилцлаа. Нэр юм блэ? Мөнх нараа. Мөнх нараа. За тэгээ Мөнх нараа юуны өмнө одоо маш их баярлалаа. Дүүдээ энэ гайхамшигтай төсөлд орж бас манай Ганжавхлан тэр дундаа манай энэ <clears throat> төрийн бус байгууллагыг дэмжиж энэ сайхан төсөлд оролцож байгаад нь талархууштай байна. Тэгээд Deutsche Welle гэж би түрүүн хэлсэн те. Уг нь бол герман телевиз байдаг. Тэгсэн чинь одоо ингээд Монголдоо бол сайхан маш олон зүйлийг хийдэг юм байна. Сая ингээд танилцж байхад. Тэгээ яаж явж байгаад манай одоо Лантуу төрийн бус байгууллагатай танилцав, яаж явж байгаад энэ гайхамшигтай төсөлд оров. Тэгээд тэр талаас хоёулаа яриа эхлүүл. Хэд шидийн орон нэгийг бид нар мэддэг те. Ямар үйл ажиллагаа явуулдаг вэ? Нийгэмд бас ямар эерэг одоо зүйлүүд хийж байгаа вэ гэдгийг хардаг байсан. За тэгээд тэрний яг тухайн үед бол бид нар оролцож чадаагүй. А дараа нь Energy Resource 700 гаруй сая төгрөгөөр энэ хоёр дахь төслийг хийж гэн гэж сонссон. За тэгээд их баярлж байсан те. За энэ Ланту бүлмийн залуус одоо хаанаас ч томилогдож ирсэн те. Бидний хийж чадахгүй нөгөө хэсэг дээрийнх нь хийж чадахгүй байгаа ажлыг л хийж байгаа хүмүүс шүү дээ. Гэхдээ өөрсдөө бол одоо юу гэдгийг илүүдээ гарсан мөнгөтэй биш те. Дандаа хандив тусламжуудаар энэ их ажлыг ямар ч одоо эргэлзээ оролцоогүйгээр тийм ээ тэнэгэлзэлгүйгээр маш удаан хугацаанд энэ хийнэ гэдэг бол их тэвчээр бөгөөд маш том сэтгэл зүтгэл гэж боддог. Тэгээд энержи ресурстай адилхан бид нар ч гэсэн өөрсдийнхөө чаддаг юмар оролцъё л гэж бодсон л доо. Дээрээс нь бас энэ манай Чавзандан Ботогтой гэж төрийн бус байгууллага хөдийн шигшээ. За бид нар бас тэд нартай хамтарч ажиллаж олон арга хэмжээнд бас оролцдог нийгмийн харилцаатай. Тэгээ санал болгосон. Тэгээд Ганжавхлантайгаа бас танилцаад өөрсдийнхөө чадах юмудаар оролцъё гэж бодсон тийм. Энэ дээр бусд компаниудтайгаа адилхан бас зарим хүмүүс бусдыгаа бас уриалан дуудах талаасаа ч тэр үйлдэл хий гэж хэлсэн. Тэгээ Ганжавхлан маань одоо бас анх төсөлтөө танилцж байхад хэлж ирсэн. Deutsche Welle гэдэг энэ маш одоо хариуцлагатай мундаг залуучууд байдаг. Тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд бид нар маш олон зүйлийг нийлүүлж байгаа. Бараг 100 гаруй сая төгрөгийн одоо эд зүйлс материал, барилгын материал нийлүүлж байгаа. Тэгээд Deutsche Welle компани маань яг үндсэн бизнес нь яг одоо барилгын. Тийм, барилгын дотор цэцлийн бүх төрлийн материалуудыг Европоос оруулдаг. Тэгээд мэдээж Европ стандарт дэлхийд одоо хамгийн өндөр стандарт. Тэгэхээр тэр материалуудыг бид нар оруулж ирээд 6 жил болж байгаа. Ялангуяа хүүхдүүд байдаг тийм ээ. Тийм ийм газар бол тийм хүний эрүүл мэндийн сөрөг нөлөөтэй бүтээгдэхүүн яагаад ч байж таарахгүй. Тийм учраас бид нар бас нэг жишиг болох зорилготой л бид ер нь бол энэ манай компани одоо уриа гэх юм уу слоган гэж ярьдаг тийм чанарын нөхдөж болно гээд. Яаж гэхлээр бид нар өөрсдийнхөө эргэн тойрноос эхлүүлээд энэ гарал үүсэл нь тодорхойгүй муу чанартай стандартын бус бүтээгдэхүүнүүдийг халах, тэр нэг хамгийн сайныг нийлүүлэх тийм л зорилготой. Тэгэхээр тэр зорилгынхоо хүрээнд ч гэсэн энэ хүүхдүүд байж байгаа газарт бол одоо энэ хамгийн сайн чанарын хавтан бол жишээ нь маш сайн чанартай байх хэрэгтэй. Химийн бүтээгдэхүүн ордог. Дээрээс нь бялтаа нийлүүлж байгаа гэж би сонссон. Тийм, ер нь бол бидний нийлүүлж байгаа бүтээгдэхүүн гэдэг. Тэр дотроос энэ манай Эгрийн бүтээгдэхүүн бол E1 стандарт гэж ярьдаг. Хамгийн сайн өндөр стандартыг хангасан ийм бүтээгдэхүүнүүд л. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдээр хүүхдүүд тоглоно, хоолоо идэн тийм. Тийм дунд нь тэгэхээр тэр хорт бодис ялгаруулдаггүй байх хэрэгтэй. Тэр шаардлагуудаар л бид нар одоо болж өгвөл бүх цэцэрлэгүүд тийм байгаасай. Тэгээ ямар ч энэ нийт орон дээр бол өөрсдийн чадах хэмжээгээр туслая л гэж бодсон юм. Сая ингээд надад нэг зүйл их таалагдлаа л да. Гурвуулаа ингээд яриа сууж байхад хүүхдүүдийн нөгөө цэцэрлэгийн тавилга юу болж байна? Одоо манай тавилгын холбоо гэж байгаа. Тавилгын холбооныхонтой би хэлчихье гээд. Яг энэ төсөлд бүр ингээд нэг юу гэдгийг анхнаас нь энэ төслийг ингээд цуг хийж байгаа юм шиг нэг тийм айгүй гоё сэтгэл үнэртэж байна л да. Тэгээд тавилгын холбоо гэж бас байгууллага байна уу? Байгаа. Тавилга үйлдвэрлэгчдийн холбоо гэдэг. Одоо манай Монгол тавилга үйлдвэрлэгч нар бол бас нэлээд сайн чадвартай болсон шүү дээ. Тэгэхээр тавилга үйлдвэрлэгчдийн холбооноос цэцэрлэгийн анги бүлгийн тавилгуудыг хийж өгнө. Бид нар бол материалыг хангаад өгч байна. Барилгын материалаас гадна тавилгын түүхий материал бас байдаг байхгүй. Төлөв яах. Тийм, тэгэхээр тэр материалуудыг бид нар хангаж өгөхөөр манай энэ тавилгын үйлдвэрүүд холбооноос оролцоод бусдыг хийж өгье гэж ярьж байгаа. За маш их баярлалаа. Жавхлан дүүгийнхээ бас сэтгэлийг сонссон зүйтэй байх гэж бодож байна. Мэдээж энд ирсэн юм чинь тий. Бид нар дүүгийнхээ бас нэг айгүй их ажлаас нь наашаа чирээд ирсэн байгаа. Гүү яг одоо хэдхэн сарын өмнө л энэ ч одоо бидний хувьд нэг мөрөөдөл байлаа шүү дээ. Нийт шидийн орон маань бол нэг ийм гоё зураг гаргачихсан тий. Тэгэл одоо ийшээгээ хэдүүлээ ингээл хамтдаа зүтгээд ингээд орно гэл. Тэгэл манай ИЧД орон нэг төв дээр бид нар ингээл за ямар ч байсан ИЧД орны бүх шал пялтааг ингээд хандивлахаар боллоо гэл ингээд анх эхэлж ирсэн. Тэгээ өнөөдөр бол тэр бүх одоо амлалтууд өнөөдөр биелэлээ олоод пялтаанууд мань буугаад хоёр давхрын пялтаа одоо бүгд хийгдээд тавигдаад дуусчихсан. Хэвээ ингээд яг цагаан яриасан айгуу гоё гоё харагдаж байна. Өнгө болоод тэгээ түрүү хоёлаа харсан шүү дээ. Тий. Тэгээ эхнээсээ одоо паркетнууд ч гэсэн ингээд шахагдах гээд ингээд эхэлж байгаа. Тэгээ энэ дээр бол яг бид бас нэг байнга яриад байгаа онцлоод байгаа зүйл бол бид нарт хүүхдэд юм хийж өгч байгаа тийм. Тэгээ ер нь бол жоохон хүнд нөхцөлтэй ядарсан хүүхдүүд гэхээр л нэг таарсан гэж байгаа юм шиг нэг хоёр хямдхан юмаар яах гэдэг тийм ярьж өгвөл тэгэл нэг тийм хамгийн ийм. Одоо тандсан, хэмнэсэн ийм зүйлээр ерөнхийдөө хүүхдүүдэд юм хийж өгдөг. Тийм юм манай улсад бас аягүй олон жил явсан л даа. Тэгээ өнөөдөр бол одоо юу гэдгийг хамгийн чанартай, хамгийн luxury, хамгийн л тэр одоо өвүүлсэн барикет гэдэгт л хүүхдийн одоо тэр болгон бол үнэхээр ингээд тэр цаанаасаа нэг ийм бас нэг гоё чанартай сайхан зүйлсүүдээр хүүхдэд ийм зүйлийг хийж өгч байгаа одоо ийм сайхан тусламж орж ирж байгаа. Ингээ хамтдаа энэ нийчүүдийг бүтээж байгаадаа бол манайхан бол одоо маш их баяртай байгаа. Тийм, тэгээд одоо удахгүй хүүхдүүд маань тэр сайхан ид шидийн орондоо тэр өнөөдөр бид нар дулаанаа тавьж штэ тий. Бүх юм араасаа ингээл одоо дулаан тавилаа бол түрүүн Ташуун жил хоёлаа ярьсан дулаан Ташуун жилийн дулааны араас энэ Deutsche Welle-гийн шал паркет яг хүлээгээ сууж ирсэн байхгүй. Дулаан тавилаа бол одоо юу гэдгийг паркет шахаал бэлтаан байхад бол бэлэн байсан. Тэгэхээр ингээд энэ олон сайхан яг энэ барилгын салбарын энэ байгууллагууд маань бүгд нэг ийм яг нэг ийм нэг гэр бүл нийлээд нэг ийм байшин барьж байгаа юм шиг ерөөсөө бие биенийгээ танихгүй хүмүүс байгаа шүү дээ. Одоо юу гэдгийг ингээд тэгэхэд ингээд бүгд яг энэ хүүхдийн гэсэн юм дээр бүгдээрээ нэгдчихсэн. Тэгээ дээрэс нь хамгийн сайныгаа гэж байгаа зүйлээ хүүхдийн төлөө ингэж одоо өгч ингэж хүүхдийн төлөө хандивлаж байгаа нь бол маш гайхалтай. Энэ зүгээр нэг ийм одоо ямар нэгэн зүйлийн хандив тусламжнаас энэ агуулгаар бол аль хэдийн халиа явцсан байх. Энэ их нэгдэл, энэ их хүмүүс хоорондоо нийлж ийм сайхан зүйлийн төлөө явж байгаа гэх. Тэгэхээр одоо тун удахгүй хэвээ янзын сайхан бэлтаатай, шалтай ингээд тавилгатай ийм сайхан ид шидийн орон маань бол одоо манай Deutsche Welle-гийн маань хамт олонны, энэ ид шидийн хамт олонны сайхан сэтгэлээр одоо бий болоод удахгүй хүүхдүүд тийшээ орно гэж бодоход бол тэсчүүлж чадна. Сэтгэл одоо их сайхан хөдөлж байна. Тэгээ маш их бас баярлалаа гэдгийг дахин дахин хэлмээр байна. За баярлалаа. Ер нь бол тэгээд сэтгэлээр бүтсэн зүйл бол түрүүн Ганцохулангийн хэлсэнчлэн ерөөсөө цаг хугацааг үл хамааран тэгээд бүтдэг шүү дээ тий. Тэгээд та бүхнийхээ за бид нарт баярлах яг уу. Бид нар харин Ганжавхаланд бөгөөд Лантуу бүлмийн залуусад үнэхээр баярлалаа гэж хэлэх ёстой. Тэгээд тэр баярлсан зүгээр л хэлэхээс өөрөөр үйлдэл хийх ёстой. Тий, маш их баярлалаа. За баярлалаа. За та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд Deutsche Welle-гийн хамт олонд бас цаашаа ажилд нь амжилт хүсье. Зүгээр надаа нөгөө шар айргийн одоо ганхуу гэж ярилдаг шүү дээ. Нэг юм таалагдсан та нар бас юм пиво оруулж ирдэг юм байна шүү дээ. Эгер гэдэг. Энэ зүгээр бид нар оруулж ирдэг. Энэ нөгөө Эгер манай бүтээгдэхүүний нэртэй ижилхэн юм. А тийм учраас тий ийм пиво. Гэхдээ яг эд нарт зориулж хийж өгдөг. Яг хажуудлын хөршин. Аа за. За та бүхэндээ маш их баярлалаа. Одоо цаашдынх нь үйл ажиллагаанд нь амжилт сайн сайхан хүсье ерөөе. Тэгээ хүн болгон дэрвийг твийхээрээ чадах зүйлээрээ одоо туслах дэмжлэгийг хүсэж байгаа. Тэгээд өргөжтэй аялын баг одоо бидний цөөхөн монголчууд хүрээлэн төсөл тэгээд одоо энэ телевизийн контент хийдэг байгууллагууд ч гэсэн бас өөрсдийнхээ хэмжээнд чадах тараа тусалж байгаа гэдгийг хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна. Тэгээд дүүдээ амжилт хүсье. Тэгээд манай сая хэллээ. Бид нарт баярлах яг уу чамд одоо нийт монголчууд, нийт Монголынхаа үр хүүхдүүдийнхээ өмнөөс баярлалаа гэдгийг хэлсэн зүйтэй хаа гэж бодож байна. За амжилт хүсье дүүдээ. Маш их баярлалаа.